Эрхэмлэх төвхтэй эрх чөлөөт Монгол түмэн минь ээ. Улс орныхон хөгжил цэцгэлтийн төлөө өдөр шөнөгүй ажиллаж хөдөлмөрлөж байгаа Монголын баялаг бүтээгч, хөдөлмөрч, малчид та бүхэн маань сайхан наадаж байна уу? Та бүхэндээ тулгуур төрийн 2227 жил Их Монгол улс байгуулагдсны 812 жил ардын хувьсгалын 97 жилийн дүүхт баярын мэндийг нийт Монголын баялаг бүтээгчдийн өмнөөс түргэн мэдчилж байна. Жижиг дунд үйлдвэрлэгч бидний хувьд энэ жил хийж бүтээх, хэлцэж шийдвэрлэх ажил олонтой онцлог жил болж байна. Өнгөрсөн хугацаанд Монголын жижиг дунд үйлдвэрлэгчид эвлэлд нэгдэж, Монголын баялаг бүтээгчдийг дэмжих холбоогоо байгуулж, бид юу хийж чадаж байгаагаа болон цаашид юу хийх хүсэлтэйг харуулсан он жилүүд болж өнгөрч байна. Харин энэ цаг үед баялаг бүтээгч үйлдвэрлэгчид бид ажиллаж хөдөлмөрлөж баялагийг бүтээхэд юу саадуулж байгаа, төрөөс бидэнд ямар бодлогын дэмжлэг хэрэгтэй байгаа, өөрсдөө хэрхэн өөрчлөгдөн шинжлэхдэх ёстой талаар идэвхтэй хэлцэж байна. Мөн хууль тогтоох дээд байгууллага, улсын хурал, баялаг бүтээгчдэд дэмжсэн татварын багц хууль, жижиг дунд үйлчилгээ эрхлэгчдийг дэмжих хуулийн шинжилсэн найруулгын төслүүдийг хэлцэж эхлээд байна. Эдгээр баримт бичгүүд батлагдсанаар баялаг бүтээгч үйлдвэрлэгч бидний хувьд хөгжлийн бас нэг шинэ үе эхэлнэ. Өнгөрсөн хугацаанд бид унаж босож хөл дээрээ тогтохын төлөө тэмүүлж ирлээ. Харин одоо өсрөнгүй хөгжлийн үе шатандаан эргэл буцалтгүй орж байна. Жижиг дунд үйлдвэрлэгчид бид Монгол улсын хүчтэй нэгэн жигүүр гэдгээ харуулах цаг үе ирээд байна. Та бид нэгэн зорилгын төлөө хүчээ нэгтгэж чадвал өсрөнгүй хөгжлийн энэ үе рүү амжилтаа орж чаднаа. Гагцхүү энэ нь төрийн цогц бодлого, дэмжлэг, баялаг бүтээгч үйлдвэрлэгч та бидний хамтын хичээл зүтгэлийн үр дүнд бий болно. Тиймээс Монгол улсын хөгжлийн төлөө хамтдаа зүтгэцгээе. Монголын баялаг бүтээгч үйлдвэрлэгчид малчид та бүхэн минь хотод олноороо сайхан наадагай.